Тэгээд тэр хүүхэд юу гэсэн гэхээр би ингээд өөрөө өөрийгөө хөндлөх бол миний хувьд би өөртөө дигнититэй байдаг гэж хэлдэг. Би юу хийх нь хамаагүй. Би бүх хүн таалагдчихсгүй. Миний хийж байгаа юм бүх хүн таалагдчихсгүй. Тэгээд би өөрөө хийж байгаа юм дээр хүсэл санаатай, дур таашаалтай тэгээд явах юм бол би өөрийгөө хөндлөж, тэрнийхээ хэрэгс гэсэн би өөртөө дигнифайд байна гэж бодож байна гэж хэлсэн. Тэр бол надад маш их таалагдсан. А гэхдээ бидний гол одоо энэ хийх гээд байгаа зорилго бол хийж зорж яваа юм бол аль болох хүмүүсийг яаж dignified амьдрах вэ гэдэг тал дээр л тий санал байх. Гэрн дээрээсээ энэ нэг ямар анх тогтоод юм байна. Бидний бол одоо эдгээр ямар нэг PhD хамгаалаад байна тий ямар нэг анх тогтоод энэ тал дээр харилцан ярилцаад яаж бид нэг бүгдээрээ харилцах бие биенээ хэвчлэж dignified амьдрах вэ гэдгийг ярилцах гэж авч байна. Надад бол тэр хүмүүсийн санаа болж байна. Dignity другого жанра. А так правая голова с костью. Как мне заявить, но если стараться, если тебе вот. У тебя есть не ядра это, да? Солода, уста, уста и это да. За, ну, это все равно же. Я за эти три умусы вообще вас. И я три умусы наши, а в чем по уску это часа, и ты что их делаешь? Тэгээд одоо бид нэг тийм ярилцлага авсны дараа хүмүүст маш их янз бүрийн олон зүйл хэлжсэн та. Бид тэндээ юу ч хийсэн гэдэг энэ өдрөө хамгийн одоо заавал багтаа тэмдэглэж болох өдөр юм аа. Яагаад би тэгж бодсон гэдэг гэр бүлтэй сургууль хамт олондоо залуучууд өөрсдөө одоо дөрөв бол чамд байгаа гэдэг дөрөв найз тойрол суугаад нэг дохтоогоо найзынхаа одоо болоод ярилцлага болгоо чинь тэр найзынхаа нэр төрийг сайхан болох хэрэгтэй тодорхой бол юм хийж болох юм байна. Тийм учраас энэ бол энгийн нэгэн сайхан юм одоо тэмдэглэж өгдөг юм байна гэх талаас би ойлгож бодож үзчихээн. А бид нар яг энэ жил юм болоод яаж хийж байгаа монголчууд жаргал юм нэг бол монгол хөрсөндөө монгол сэтгэлээр би болох маш их тийм чадвартай болох учраас магадгүй бид нар дараа жил яагаад энэ нэр төрөө өгөх юм гэхээр энэ нийгэмд үлдэх болохгүй бол хүмүүсийн болохын төлөө тодорхой ажил хийж болохгүй гэж энэ дээр бол тодорхой санал гарав цомор ажил хэрэг болж эргэжэл ажилла энэ жил бол тодорхой үеигээр нэгэ олон лекцүүд өнөөдөр зохион байгуулчих. Тэгэхээр нэг төр өгөх гэдэг бол монголчуудын одоо сайхан боломж шүү дээ. Миний аав хүүгээ сайн сайхан болгохын тулд тэр хүүгтэй нэг төртэй амьдруулахын тулд одоо намайг өнөөдөр оруулсан сургууль сурсан байна. Тэгээд сургууль сурсан байна. Ингээд би өөрийнхөө амьдралыг авч үзэхэд өөрөө хичээх хэрэгтэй болно. Тэгэхээр би нэг 3 үеийн одоо энэ сургуульд зардаж байгаа гэдэг. Би өөрийнхөө дээр сайт дээр нэг талаас хэлсэн. Энэ нь бол нэг орон нутгийн төлөвийн мэдээлэл сургууль төлөвийн төвийн сабатер хатас дээр байна. Тэгэхээр энэ нь бас бичиж аваад өөрөө хүмүүст хүргэж зарим бас онлайнаар болсон ба. Хүнд амныг чиг хоёр байдаг. Бүгээр бид хэлсэн. Хүнд амныг байгаа чиг хоёр бүгээр. Тэгэхээр нэг төрөй гурван одоо нэг төрөй гурван үндсэн зарчим байгаа болов уу би энэ үгнээс энэ үгийг уншаад маш их таалагдаж байна. Нэгдүгээр нь хүнд амныг байгаа чиг хоёр байдаг. Бүгээр. Хоёрдугаар нь амьдралд хань нэг байхад хайр олон байдаг. Сэтгэлээр. Гэтэл би энэ үгийг уншаад хараад хоёр утгатай хоёр талаа ойлгоцсон. Гэхдээ амьдрал хань нэг байхад хайр олон байдаг. Сэтгэлээр гэдэг бол хүний сэтгэл өөрөө илүү цагаан, илүү зөв зөв тэмүүлэх юм бол энэ хүн өөрийнхөө нэр төрийг эзэлж байгаа, өөрийнхөө нэр төрийн төлөө амьдарч байгаа ийм одоо утгаа болно гэдэг. За урдгаар нь амьдрал чамайг дотлож байхад атлаа чамайг утаж байдаг. Өөрийгөө мэд. Тэгэхээр өөрийгөө мэдгэж байгаа учраас энэ нэр төр ертөнцийн гурван зарчмын хамгийн сүүлийн буюу өөрийгөө мэдж өөрөө өөрийгөө амьдрах, өөрийнхөө төлөө өөрийн үнцээр би болох бүтэц юм бол өнөөдрийн хувьд баян гэсэн нэр төр ертөнцийн бол одоо өөрөө тооцоо байх болов уу гэсэн. Тэгэхээр хэрэгжил нэг юм бүтэц тэмдэглэлээ аль бол олон урагч үзлээр хандах бүрийн нэг юм бол сансаарчдаг ажил хэрэг болгүй юу? Сний болоо болоо бүтэц байх юм чинь та Мэгэт нэг дээр төсгөө. Зээ. Амгүй бий бодагүй систем. Мэгэт.
би тэр хэрэггүй гэсэн юм байна. Дахин нэг үгээр ятсан хэрэг байна. Би хүмүүс арга хараад байгаад би ганцаараа усан сар болчихсон юм байна. Улсрийн дор хүмүүс өсөөд надад суулгын бууж ихийгээ зогсчих мэдээж хэлээ. Гэтэл намайг булсаа гэхээр байгаад айлхгүй. Хүмүүс яг ингэж байгаа. Гэтэл би өөрөө хасна. Яаж вэ гэж тоглож асуухий. Заримдаа надад энэ гринд юм байх. Би энийг хийж чадахгүй, энийг хийж чадахгүй гэж хамсгүй зүгээр. Хүмүүс ямар нэгэн бүсгээр хичээж байгаа хамж чаддаг. Эсвэл бүсмэлгүй зүйлээ зэрж цааш чаддаг. Хоббис хамгийн гол нь юу заяасан бэ гэдэг юм аа. Тэгвэл би амьдралдаа яаж шижигэд хөлтэй болсон, гадтай болсон гэж чи хүслээ бий юм чадахгүй. Хөлтэй, гадтай болсон гэж өөрөөс нь энийг бас ямар ч юм. Гэвч амьдрал хоёр гол зарчим байдаг гэж би бодлоо. Нэгдүгээр би амьдралд тарах ёстой. Үнээсээ тарах нь би хэцүү байсан. Би найман настай байхдаа амьдралдаа бараг өнөөчлөж байсан. Би хизээч гэхгүй, би хизээч ажил хийж чадахгүй. Миний амьдрал хизээч зардалтай болохгүй гэж. Би гадтай хүмүүсээ харагдаж чадахгүй гэж яаж яах юм бэ? Өөрийгөө бусдаас доор нь шалтгаан хог хор. Чи өөрийгөө ямар ч үр дүн хүү гэж бодох тэр үнсээ болоо. Эхүүдэн байна. Бүр бэрэ гараа мэддэггүй. Би амьдрал таа. Сэнг хүмүүс чи яагаад ингэ байна? Энийг сэтгэл хөдлөл гэдэг асуулт. Өмнө нь бид энэ бол их болцдог байлээ. Гэхдээ бас их юм. Амьдрал сэнгэ энийг сэтгэл их хэцүү байдаг. Амьдрал ойлгохгүй мэдхгүй учраас зөндөө таа. Яаж гавч хатаа мэдхгүй санагдахгүй. Амьдралын асуудалтай шуургийн сүргүй зөндөө таа. Хэр шуургийн хэр удаан үргэлж тэг чи гэж юм. Өнөөдөр би амьдралын хайц ашгуудаас таа бүгдээ дуусах гэж байна. Чистэй байх гэдэг байх юм шиг гэхдээ хамгийн хэцүү. Өөрийнхөө хүрээ хийхдээ хартай болох юм. Өөрийнхөө би хүсдэг өчсөн үедээ зүг сэтгэлийн дүрс чадна гэдэг. Тэр үед надад зүг сэтгэлийн дүрс гарах юм. Юу аймаа вэ? Маш олон охид хоолны буруу зуршилтай болсон. Энэ аймаа. Маш олон хүн гэр орны асуудлаас болоод өөр хүзаартай байгаад аймшигтай. Өөр хүзаараа бусдад гардаг хүн бүр ч аймшигтай. Маш олон хүн өөрийгөө хинт чирэггүй гэж бодож байгаа нь аимшигтай. Яг одоо энд цугласан оختоо та нар хамгийн царайлаг хүмүүс гэдгээ ойлгоо. Та нар байгаагаараа хамгаа сайхан гэдгээ ухаар. Хөөгүүлээ. Та нар бол жинхэнэ эрчим. Энэ бичгээ би тав энэ хуваацгаа. Амьдрал бүхнээсээ хаад ортой бидний амьдралын хоорон хуваацгаа. Амьдралынхаа гэрэлтэй сайн ирээдүйд та бүхэндээ хуваацгаа. Хүн бол төрсөн дөө хэр. Эхийг бүр хизэл шидхийг бууж өг. Баг насны хүүхдүүд, залуус, насан туршидтай амьдралынхаа бодлогод асуудал. Тэсвэр тавар ярилцгаа. Өнөөдөр болсон илүү саад бишээ. Түүхтэй асуудыг яг энэ их чужиг би эндээс авах. Хөдөлгөөр гүйж, өсөлт тэмүүлэлгээ амьдрах сайн. За ямар ч гэсэн миний видео үзээд ер нь дээр бич юу болох вэ? Тэгэхээр энэ зүгээр ер нь ажиллах хэрэгтэй байна. Тэгэхээр ингээд одоо би том зүйлүүд болохоор бастанаас сайн үүрэгтэй тоотал болох юм ямар сэтгэл төрөв хавтагдсан ямар байгаа юм хэцүүлэг юм байна. одоо чи өөрөө нэг төртөө гэж бодож ирсэн ч гэсэн одоо нийгмийн чамаар